бүхний ээлж нь маск гэж ойлгоод байгаа шүү дээ, тийм ээ. Тэг өнөөдөр манай баян өвшөний 111 дугаар цэцэрлэг чинь 800 хөвгттэй. За, яг утааны голнтод байгаа. Ойлгомжтой байна л да. Энэ чинь бас нэг өглөө ид гал түлдэг. Цаг өнгөрчөөд байхад л утаатай байгаад байна, тийм ээ. Өглөө төсөн галын утаа чинь одоо л нөгөө саринж дээшээ өнгөрч байгаа шүү дээ. Тэгэхээр одоо голн төлөв. За, өглөө бүр л бүр нээсэн байгаа. Тэг одоо бол арай ингэдэг багсаад байгаа үе юм. Одоо 12 сар гээд улам хөтрөөд ирэхээр зэрэг их болно тийм ээ одоо. За, өглөө эрэхтэй гадагшаа гарахтай бас нэг тодорхой хэмжээгээр ч ихсэн агарын бохирдлоос утаанаас хөөгтүүдэ хамгаалах юм масг зүүлэх ийм л арга хэмжээ авъя гээд одоо манай нийгмийн эрүүл мэндийн газрын дараа ганц цэг, за манай нийгмийн эрүүл мэндийн хөгжлийн төвийн захирал цогтой тэргэлдэ бидний баг үрэлтхүүн л энэ чиглэлд ажиллаад байгаа юм л да. Тэгэхээр эхний ээлжинд бас нэг мянгаад амны хаалт бэлдэж цоглуулсан байгаа. Тэгээ ер нь бол улс орн даяар ийм аюу өрнүүлээ. За, нийгмийн хариуцлагын хүрээнд бас иргэд аж ахуй нэгжүүдэд авриалы ийм санаачлал эхлэх гэдэг. А, тэгээд эхний санаачлалыг бол өөрсдөө гаргаад ингээд нэг мянгад масок цоглуулж бүрдүүлчээ. Тэгээд хамгийн одоо утааны голнтод байгаа хамгийн олон хөөгттэй ийм 117 дугаар цэцэрлэгийнхаа 800 хүүхдэд эхнийхээ дээжийг одоо өгөө гэд ингээд танад ирж байгаа юм шүү. Ийм учиртай. Тэгээд хүүхдүүдээ маска зүүж хэрчих талаар та нар маань их сайн ойлгуулаарай. Тэгээд яг хүүхэд байх үедээ нөгөө томчууд, эцэг эхчүүдийн хэлсэн үгийг хүлээж авах яг тэр үедээрээ байдаг. Тэгээд энэ агарын бохирдлоос, элдв халдвараас өөрийгөө сэргийлэхийн тулд амны хаалттай зөө хүчтэй гэдэг хүүхдүүдийнхэн тархинд тэр дундаа 800 хүүхдийн тархинд юм багаас нь хийгээд өгнө гэдэг их чухал шүү. Тийм болохоор одоо бас эрхлэгчтэй амжилт төсөж байна та. Баян шинэ 117 дугаар цэцэрлэг дээр одоо сууж. 117 тийм. 117. Оо за. Цэцэрлэг дээр сууж байна. Тэгээд одоо энэ яг хурд өвчсөн онцлог гэдэг шиг энэ одоо яг бод төдл ямар байгааг үзэж байгаа. Агарын чанарын индекс бол одоо 350 та байна. За. А, энэ Монгол улсын агарын чанарын стандартаар бол ямар байх хэвээр гэхээр 100-аас их бол агарын бохирдол баг дунд их зэргийн бохирдолтой гэдэг авчиж байгаа. Агарын бохирдол индексээр бол 300-400-аас дээш байх юм бол нийт хүн амын эрүүл мэндэд сөрөг нөлөөтэй гэдэг авчиж байгаа. А, гэтэл одоо энэ бол ингээд 406 явж байгаа. Дээр 354. А, өөр нэг үзүүлэлт байгаа. Одоо энэ нарийн шигхлэг тоосон зэрэгэл PM PM 2.5. Нарийн шигхлэг тоосон зэрэг маань одоо 308 байж байна. Энэ бол одоо 50 микрограмм метрикуб агаар тэрнээс ихгүй байх хэвээр. Тэгэхээр 300 байна гэдэг бол 6 дахин их байна гэсэн үг. Тэгээд бид нар одоо энэ бол ихэх тоосон цаг 6 дахин их байх хэвээр хэмжээнээс тийм байх хэвээр стандартаас 6 дахин. Агарын бохирдлын хэмжээ? Агарын чанарын индекс маань 100 гаруй л байх хэвээр. Энэ одоо 347 буюу хүний эрүүл мэндэд аюултай гэдэг ийм хэмжээнд байна. Тэгэхээр одоо маск буюу гадаад орчинд бидний агарын бохирдлоос хүүхдүүдэд хамгаалж болох үндсэн арга бол одоо маск л байна. Маска хэдэг зөөх үлээ? Хэдөө цэцэрлэгтэй эрэхтэй орой гэрлүүгөө арих та. Мундаг. Та мундаг. Мундаг. Хоёр баруун зүүн жигтэй өөршөл шалны сурцтай юу юм аа? Тайгу. Бүтэн зүйлсэн 3 юм компани нарийн шигхлэх тоосон зүйл гэсэн. Оо, за, хараа. Хугацаанд их хугацаагаар зүг. 14 хоног. 14 хоног. Энэ нь бас хугацаатай байна тийм. 14 хоног. Тэр хайм гэсэн үг. 28 14 цагийн хэрэглээтэй гинэ. 14 хоног. 14 хоног бол 28 цаг. 14 хоног. Тийм байна. Тэгээд л цаашдаа зүгээр ер нь ээж аавынхаа бас болцоогоор өөрсдөө хэрэглээндээ болгож хэрэглэв. Яасыг өрх юм. Анягийн дүү ингэх юм бол утаанаас өөрийгөө хамгаалаад ингээд тэгээ минийхөө өглөө цэцэрлэгтээ эрэхтэй орой цэцэрлэгээ тараад харихтай энийгээ зөөж агараа за. За. Тэгэхээр минийхөө ханиад өрхгөө.
Минийхөө ингээд ингээд эвтэг маягаас минийхөө тэгээд утаанаас өөрийгөө хамгаалах нь шүү заяа. За. Зүүж явж байгаарай за. Тэгвэл утаанаас өөрийгөө хамгаалаад ханиа төрөхгүй. Үл үл өгөн одоо өгье. Мэн. Нэгэн зүйл хэлсэн судалгааны үр дүн сургуульд хэлсэн. 9 сургууль.